Өнөөдөр жалууд маань тоглоомын талбайтай ногоон төгөлтэй байшин барьж үзэх нэ. Мэдээж эхлээд аюулгүй үднээс каск болон ажлын хувцас өмсөх ёстой. Хамтраа тийш үү бүгд. Би бас хамтраа тийм гэсэн багша. Алло. Хийгээ босгоо чи. Алло. Энийгээ босгоо. Хата. За энийг нь за. Нүдэг. Хүүхдүүд маань ямартайч байшингаа байрлууллаа. Одоо хооронд нь холбож хатаж тогтоох ёстой. Найзаа, би хацдаг юм хэлээд энийхөө ингэж гүшин болгоч. Найзаа болгоч. Нэг өгч байгаач. Эхлээд доотлоос нь эхэлдэг байхгүй юу? Манай жаалууд ч үнэхээр сайн хатаж байна шүү. Хөөе, аах хөгж. Аш хөгжи. Энийг яг нүхэндээ тааруулчихлаа. Би өөрөө дада хүүд туссан хэрэггүй. Оо. Ер нь хоёроороо тоглож исэн ч гэсэн гадаа хүүхдүүд тоглож байгаа ч гэсэн тэр тоглож байгаа тэр байдал бол яалтчгүй хүүхдүүдэд маш их юм хамтын гэдэг үлгэр дуурайлыг их үзүүлдэг штэ. За, шүпэ. Одоо харин дээврээ тогтоох хэрэгтэй. Вэж нөгөө чи ингэж хариулах юм байна. Чи миний зүйлийг байх юм байна. За, нэр хоёр. Опа. Опа. Ми. Шүпэ. Ми. Хөвгүүд мундаг байна шүү. Наа. Утга. А, тасланы дээр хий. Утгаан за. Манай дээр. Ата. Орчлоо би нөгөө талын бүгдийг нь оруулчлаа. Одоо энэ талыг зама. Орчлоо. Одоо дээлээ. Одоо дээлээ. Ши наадах. Бачаа. Тийм ээ, туршлагатай байна да. Одоо эсрэг талын дээврээ тогтоох хэрэгтэй. Бол най. Дэстэл я. Бастым уу энэ ханчин? Энэ ханчин болсон. Энэ хан болсон. Одоо хоёр дээврээ. Манай хаан ачи болсон. Одоо дээврээ хийх үлдсэн шүү. Хөвгүүд маань октороо барилгын ажил баг хийлгэж байна. Балар байшингийн дээврийг тогтоож байх оронд чимгэллээ хийгээд амжлаа. Хинч чи байшин барих ёстой чи аяг тавг гэрээ цэвэрлэх ёстой гэж хэлдэг баг. Тэр бол яг л хүүхэд орчин тойрноос хараад өөрийн мэдлэгөө за би бол автагаа төстөө ийм хийх ёстой байна. Би бол одоо ийм хийх ёстой юм гэдэг хүүхдүүд ингээ хүүсээр адилтгаад явчдаг. Энэ бол бас нэг төлөө нийгмийн нөлөөлөл орчны нөлөөлөл ямар их байгааг бол харуулж байна шүү дээ тийм ээ. Дэшэ одоо яаж дэшэ одоо хажуу нөгөө тал жоохон цаашаа жоохон муухай болчихлоо дэшэ тэр одоо жаалууд байшингаа төвгүй басгаж чадлаа шүү. Ийм олон зүйлүүдийг хүүхдүүд таниулаад гарт нь мэдрүүлээд харуулах тусмаа хүүхдийн хувьд энэ нь туршлага нэмээд явж байна л гэсэн үг тийм ээ. Ата хүүхдүүд маань үлдсэн чимгэллээ наах ёстой. Үснүүдийн доошо юм байна. Үснүүдийн доошо юм байна. Яа, утга. Тэгээ. Үснүүдийн чимгэлүүдийн дээшээ. Дээш тавьчихсан шүү дээ. Одоо яг байшин барьж байгаа хүүхдүүд ингээд зааврын өччихөж байгаа дээ. Тэгэхээр аль нь юм заавртай дистаралтай байд юм а гэдэг ойлголт л авчиж байгаа байхгүй. Одоо ногоон байгууламж хэрэгтэй. Ногоон байгууламж биднэрт ямар ашигтай байв? Амьсгалах хөвгтөх, амьсгалахад. Амьсгалахад бид нар юугаар амьсгалдаг вэ? Хүчил төрөгч. Оо, хүчил төрөгч хэрэгтэй. Тэм учраас одоо бүгдээрээ гадуур нь гоё ногоон байгууламж идэх үү? Тэгээ. Зүүхаар. Яаж хийх юм багшаа? Овс. Овс. Гадаа талбай нь ингээд
ногоон талбайтай, хүүхдийн талбайтай байна гэдэг бол хүүхдийн хөгжилд яг эрүүл өсөн байжох. За тэгээд цаашлаад бүр сэтгцийн хөгжил, тархины хөгжилд нь бол маш их нөлөөтэй байдаг, тийм ээ. Ягаад гэвэл яг энэ насан дээр хүүхдүүд маш их хөдөлгөөнтэй байдаг. Тэр яг тэр хөдөлж явах явцдаа маш их амьсгалж идэг гэсэн үг. Тэгэхээр тэр амьсгална гэдэг чинь нөгөө цэвэр агаараар амьсгалах тусмаа хүүхдийн эрүүл зөв хөгжихэд нь тусалж идэг бол нөгөө агаарын бохирдол болоод эхлэхлээр хүүхдийг өвдөгдөхөөс гадна тархины хөгжилд нь их муугар нөлөөлж идэг, тийм ээ. Хүүхдүүд өөрсдийн гэсэн ногоон төгөлтэй бяцхан байшинтай боллоо.